За Мишель Групп нь Мишель Сити мега төсөл буюу Улаанбаатар хотын дагуур хотын төсөл дээр ажиллаж байгаа. За Мишель Сити төсөл маань өнгөрөх оны оны шилдэг оо шинэлэг төслөөр шалгарсан байж байгаа. За энэ хүү бүтээн байгуулалтын хүрээнд маань оо хөвчлэн дайрагт буюу гүйцэтгэх шатны ажилтнууд ажиллаж байна. За тэгээ өнгөрсөн оны Мишель Группийн оо ажилтны хүний нөөцийн нэг амжилтыг дурдтагд За Монгол улсын хэмжээнд хөдөлмөрийн зах зээл дээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд одоо ээлтэй буюу одоо ямар нэгэн ялгарлан гадуурх зүйлгүйгээр ажлын байран дээр дасан зохицуулах ажлын байрыг редизайн буюу одоо яг ажилтнаа тохируулж бий болгох зэрэг одоо онцлог хөтөлбөрүүдээр оны шилдэг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ээлтэй байгуулгаар шалгарсан ийм компани байж байгаа. За бидний хувьд өнгөрөх онд ерөнхийдөө оролцоо төсөл буюу хөдөлмөр нийгмийн хамгааллаас оо хэрэгжүүлсэн оо нэлээд залуучуудад дээлтэй энэ төслийн хүрээнд хамтарч ажилласан. За энэхүү төслөөр мэдээч хэрэг оо хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас бол энэ төслийг ажилтнуудад нэг талдаа залуучуудад зориулсан хэдий ч нөгөө талдаа хөдөлмөрийн зах зээл дээр эрэлт хэрэгцээтэй байгаа залуу ажилтнуудын нөөцийг ажил олгогч нарт бэлтэж өгснөөр онцлог төсөл болж чадсан гэж бид нар үзэж байгаа. За ийм ч учраас бид хэд буюу оо манай хүний нөөцийн баг одоо ажилтнуудаа энэ оролцоо төслөөс бүрдүүлэх одоо ажил дээр намраас буюу төсөл эхэлсэн хугацаанаас хамтлаа ажилласан байж байгаа. Энэ удаагийн нийгмийн хамгаалал хөдөлмөрийн яамнаас одоо санаачлан бий болгосон энэ төслийг за яг хэрэгцээтэй бүлэгт нь хэрэгцээтэй газар нь хангаж чадсан юм. Хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийг одоо биелүүлж чадсан ийм хөтөлбөр болж чадсан гэж Мишель Группийн захиргааны нөөцийн албанаас дүгнэж байгаа.